Жамбал Дорж таныг тайзнаа урьж байна. Хөх шувуудаас од унах нь бороон дотор шүдэн зурх шиг өнгөрнө. Огторгуй дээрх гэгээ ч бас өөрийн орших зайтай. Хөндүүрлээд байгаа сэтгэлийг минь зуран буусан хөх тэнгэр дотор чамайг сонссон сэтгэл байгаа. Зуун зуунаар ус руу тонгойлсон улиас эмэгтэй хүний гоо сайханд бөхийж буй сэтгэл ажээ. Үндэстээрэн уснаас уяатай модод нь уй уйхан хайран цогтоод найгаж байдаг. Хөх тогрууд эрсэн дотор тонгос хийх үед хөхөө өвөл ирчихсэн байдаг. Халуун оронд буцгаасан халгахгүй амьтад хайртай нөгөө шувуундаан хоргодож үлддэг. Өрөөсөн далавч хараан өндгөн хучиж байсан тэр хоёр өвлийг өр зүрхээрэн хайлуулж давдаг хүсэлтэй шувуудаас хүртэл ийм ухамсрыг олох хэрэгтэй шүү чи бидэн. Мөрөөдлийг минь зууж нисээгүй мөнхийн хөх шувууд мөлхөн мөлхөн мөргөж буй хөгшин ижий шиг минь дотно нуурны тасархай шиг хоёр шувууны нэг нь алга гэж харахад зэгсэн дундаас зоримогхон ирэх нь итгэл төрүүлдэг шүү. Санаа бодлоос зангидсан сайхан чамайгаан бас ингээд л хүрээд ирнэ гэж итгэдэг шүү. Шувуудаас хүртэл ийм ухааныг олох хэрэгтэй шүү чи бидэн. Өнөөх хайранд согтоод найгаж буй моддын навчин өөр хэн нэгний чих мэт намайг чагнаж байхад гохох мэдрэмжүүд дүүрээд ирвэл чамайг бодоод тайвширдаг. Өвдөг чичрээд газар дэндүү хатуу санагдвал өөр дотор минь чи байгаа болохоор бас нэгэн цог зал хүчийг олдог. Хаврын өдөр зүгээр байж байгаа сэтгэл тавгүйтвэл хаврын ааштай чамайгаа суув элгээн хөвлөж хайрладаг. Дуу муутайхан ганцаардал зүлгүүрдэж явах дан туслах нь нулимсан сувд болгон ухаардаг. Зэмзэл шиг дуугүй он жилүүдэд зэрэгцээд алхахдаа гарнаас чинь атгчил энэ бүхнийг илэрхийлдэг. Шувуудаас хүртэл ийм ухамсрыг олох хэрэгтэй шүү чи бидэн. Гатлага онгоц уяатай ганц мод найгаж байна. Гоо сайхны сэрэл мэдрэмжийг өөрөөсөө гэрэлтүүлсэн нүцгэн эмэгтэй хүн шиг цагаан хус гэрэлтэж байна. Дөрвөн улирлын өнгийг өөртөө шингээсэн хөгшин аав шиг мод дөнгөж нүүдэлдэж ирсэн юм шиг өвлийн хөх шувууд шаргал зэгсэнд дүрсэн бүлээн хошуун чи бидний дулаан уралтай адилхан шүү. Унаганы хөл шиг туяхан агаад тэнцэх гэж буй чи бидний амьдралд дэнхэг дэнхэг алхаатай хөх шувуу шиг өдөр хоногуд ирж байна. Шувуудаас хүртэл ийм ухааныг олох хэрэгтэй шүү чи бидэн. Аянга цахилах мэт.